Шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа 427 дугаар нээлттэй хаалтай 20 анги. Хоригдлын нэрийн данс. Шүүхийн шийдвэр гүйцэтгэх тухай хууль зааснаар хоригдол нь өөрийн нэрийн данстай байх бөгөөд тухайн дансаар мөнгө шилжүүлэн авна. Хоригдол хөдөлмөр эрхлэн авсан хөдөлмөрийн хөлснөөс шүүхийн шийдвэрээр тогтоосон төлбөр хоригдлын буруутай үйлдэлээс 20 ангид учирсан хохирлыг суудгаж үлдэх хэсгийг хоригдлын нэрийн дансанд төвлөрүүлнэ. Гим хорийн төлбөрийн суудгалын хэмжээ нь хоригдлын хөдөлмөрийн хөлсний 70%-аас ихэхгүй байна. Шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа 427 дугаар нээлттэй хаалтай 20 ангийн хувьд хоригдлын нэрийн дансыг төрийн сан дансны 42, тэг тэг, 90, 100, 200, 212, 501 тоот дансанд төвлөрүүлэн хоригдолд олгогддог. Хоригдол нь өөрийн нэрийн дансаар дамжуулан нэн тэргүүний хэрэгцээд хүнсний болон ахуйн бараг 20 ангийн дэлгүүрээр үйлчлүүлэн авах боломжтой. Хоригдол нь сар бүр тухайн үеийн засгийн газрын баталсан хөдөлмөрийн хөлсний доод хэмжээний 50% тэнцэх мөнгийг сард нэг удаа шилжүүлэн авах боломжтой. Хоригдлын нэрийн данс руу хэрхэн мөнгө шилжүүлэх вэ? Хоригдлын нэрийн дансанд мөнгө шилжүүлэх 20 ангийн төрийн сангийн дансны 42, тэг тэг, 90, 100, 200, 212, 501 тоот дансанд хүлээлгэн авах хоригдлын овог нэр шилжүүлэгчийн утасны дугаарыг гүйлгээний утга хэсэгт бичин шилжүүлэх боломжтой. Мөн тухайн төрийн сангийн гүйлгээ нь шилжүүлсэн өдрөөс хойш ажлын өдрийн 2-3 хоногт хоригдлын нэрийн дансанд орох болохыг анхааруулъя.